Америкийн үзэгчдээ UB Comedy Club ирэн ирлээ. Иргэн ирсэнтэй холбогдуулж та бүхэндээ улсын онцгой comedy тусгай дугаар хүрэхэд бэлэн боллоо. Тиймээ, үнэхээр гайхалтай. Энэ удаагийн дугаар тусгай зочдоор манай UB Comedy Club-ийн шоу менежер Шартого. Манай битгий сонс подкастын продюсер шин залуу комедиан Буйка. Манай тайц маань нэгцэнтэй холбогдулж байна тийм ээ. Аа маш чухал клубийн салшгүй хэсэг болсон бас цочтыг өрсөндөө үнэхээр сэтгэл таатай сайхан байна. Замчуудаа та хүндээ дүрмийг танилцуулъя довчхон. Аа хэрвээ тийм ээ 7 өнгийн халуухан сэтгэл дээр халуухан одоо лайныг шидэж тээ хөвгөлд чадах юм бол улаан хасааг өгөх болно. За би биенруугаа мэдээч рөөс тийхтэй. Тэгээ давхарлцсан лайн дээр сэтвэс гадна одоо сул одоо үнгүү инээдэн дээр цинхэр хасааг бэлгэлэх болно. Бүгдээрээ илгэлэх болно одоо. Бэлгэлэх болно. Аа тий одоо уцаагаа давчий. Аа. За тэгээд сэтгцийн бас эрүүл мэндийн төвөөс салуучуудтай зөвлөж байна тийм ээ. Хэрвээ таныг ойр татны хин нэг чинь тийм ээ одоо архинд ууя гэд уруу татсан юм бол та итгэлтэйгээр үгүй гэж хэлээрэй. Угүй. No. Тэгээ та бүхэн маань бас тийм ээ өөрийнхөө бас даган дуурайдаг шүтдэг хүн ээ ч юм уу тийм өлгөр дуурайл авдаг хүн ээ арх уудгуу тэр хүнийг сонгороо гэж урайлмаар байна. Маш их баярлаа. Ингээд энэ удаагийн дугаар инхүү эхлэх гэж байна. Та бүхэн маань энэ дугаарыг үзээд инээж хөөрөх болно. Яг одоо миний нүд хөөрөх болно. Харин од гэлцэл үйлчлээ. Би юуг нь од болно гэж бодсон. Энэ бол сайн зөвхөн юм байна. Энийг зөвхөөрөх нь. Заа. Тэ бата эмэгтэй хүнийг тийм дээгүүр зөвхөн юм бол. Одоо яа их юм те тавлын юм да гэж. За эхний сэдв манах анхааралтай сонсоорой. Японд галзуу уулган дээр суухдаа ойрлохыг хориглжээ гэсэн байна. Аа гэж бүлчж мөлжөл. Гэхдээ галзуу баон дээр суухдаа ойрлохыг хориглоогүй хэвээрээ л авсан. Гэхдээ Японд л галзуу баа байна гэсэн. Үгүй жижигхэн хачин биз дээ. Японд галзуу уулган дээр суухыг хориглсон бол юу хориглоогүй шүү. Жакиг жоокны хараас өөрөө нэхийг нь үзчихэд хориглжээ. Тэгээ уг нь галзуу уулган дээр ойрлох гэж л суудаг үстэй. Гол нь ойрлох гэж суудаг. Харин тийм. Гогх гэж зарим хүмүүс бүүлж гэж суудаг шв. Би бол бүүлжлээсэн юм. Та хэл нөө тэр бичлэг нь үздэг юм ингээд. Бүр ингээд хоёр масктай залуу сооцсон зүгээр. Бүр энэ сервис сервис. Ямар ч царайны ойрлох уу те. Хичээгээд байна. Яг л бичлэг амтэр шиг шээжсэн шв. Шигээд явчихсан хөрөл гэдэг юм шиг тийм. Би булката байхдаа нэг хөрөл үзүүлээг юм л та. Коронавирусын үед Японд галзуу хулган дээр сууж орилхыг хориглжээ. Харин Монгол коронавирусын үед сонгуулийн сурчлагыг орилхыг зөвшөөржээ. Тэгсэн байна. Бүрэн тийм юм тийм талгүй. Нэг юм талгүй тийм ээ яг их. Чамаг одын дээр орилхыг хориглолоо гэж. Чамаг энд орилхыг хориглолоо гэнэ. За дараагийн сэдв манайхаа Германд хурдны дээд хязгаарыг 350 км цаг байхаар тогтоожээ гэсэн байна. Угаас нэг та нарын юмны 3.5 см-ийг олцгочих. Монголчууд хурдны хязгаарлалт тогтоохгүй ш дарахны замыг хуулж. Хэд хурдлаа тахаар замыг аваач. Ингээд хурдлаа та нар гэдэг. Манай Монголын хурдны хязгаар нь зүгээр яарад явах хэрэгтэй гэдэг үгээр тогтоож байгаа. Яагаад яах вэ? Манай хязгаар нь тий.
350 нь анхаар үхэл гэж шатна. Зүгээр арга ясан гэж хэлсэн. Залуу ер 92 настай эмэгтэй данхны харцаар дурлжээ. Тэр нь би байжээ. Тэр имэн үү? Тэр имэн. Гэхдээ би тэгээ 72 хүртлээ тэгээд яг гац би яа. Хуунд дурлж ба. Э ийм тэр имэн сайтан байжээ гэж. Харин ээ яг наад шиг сайтан байжээ. Тэгвэл тэр залуу хамаа сэг сэг таашаадаг ч байсан юм та нар. Гэхдээ тэр залуу сайхан байж байгаа. Бас ашигтай яа. Юу? Буулийг таашаадаг. 60 насыг секс гэж ойлгох юм бол та би гэлэх гис нэг яах хэрэггүй мэн таг шиг. Манай эмээч гэсэн тэр залууг харах болгонда анх удаа хартав. Сайн анх удаа харсан. Секс. Өглөөс ирээд анх удаа. Секс. Чиийст дөрвөр удаа сэрсэн гарах юм байна. Чиийг оролцлаа. За за үржлээ дөрвөр. Бараг гэдэг тэр эмээ гоё. Тэр залуу амир аз том шиг эмээ жирэмсэн болохгүй шүү. Аа! Китэт. Цэвэршилт бүр аль үжээ наас. Чи яаж мэдтий? Бас эдийн засгийн хэмжээтэй тийм шүү дээ. Даамш гэн гарахгүй юм байна гэж. Яр мохоо митан. Ирээдүйдээ магадгүй үтсэн. Ирээдүйд настай. Хамгаалах хэрэг байна. Эмээгийн анхны шүн сүүлийн шүн байж магадгүй гэж. Шууд яваач. Тэр мен чамд өгчих. Тэ. Тэр залуу тэр анхных нь биш байж болох сүүлийнх нь байх боломжтой. Яа я бухай бэ? Чиний хөвгчүүлээ шүү. За. Чиний мен сүлжин шин баг хумбас. Яг баав шиг чинь. Шиг чинь. Юунд 20 лагерт хорогдож исэн юм юм гэсэн. 20 дуу таны үед чигин. Тэ. Тэгээд энэ залуу бас яг тэр эмээтэй үргэснээр 20 лайгаар илүү бас орж ирсэн гэсэн. Йоо! За за за. Гой залуу түүхэн хичээл дээр суугаагүй жисэн. Түүхэн хичээл рүү орсон. Йоо! Түүхийг судалсан. Түүх байсан. Тэгээд түүх рүү орсон. Малайц бүсгүй жирэмсэн үедээ нөхрөө ууйд байхгүй тул өөр ихнэр олж өгчээ гэсэн байна. Би танарт малайц гэдэг хэлээгүй л. Тэгээд нөхрөө ууйд байхгүй тул тэгээд өөр юм ихтэй хүн олддог бол манай актив намайг ууйд байхгүй тул хоёр нөхөө солидөг. Яа! Чанга бол чанга. Жохон чанга үйл бол чанга. Чанга үйл бол чанга. За, гой гой гэж. Яг басах хөө гişүнийг яаж төрснэг одоо ойлголоо. Мохос бас. Чи зур тийм яах вэ? Миний найз залуу хөвсгөл явахдаа намайг үйдэх гэнэ бол карта үлдэг юм. Ашиг. Бас байж болох юм. Байж болно. За. Гэтэ найз залуу гэлтэй. Let's юу гэж байна? Чок шиг байгаа. 22 настай өвөөд ардны арцаар дуулж байна. Өвөөд гэсэн чи чи ямар хөвшин юм бэ гэж хэлчихэ гэж. Йоо. Өөрөө хөвшин царайтай шүү гэж. Нэг нь мөч өрх юм дээ шүү. Гэ Монгол эхнэрүүд чинь зүгээр нөхрөө уудахгүй тул жирэмсэлдэг байхгүй юу? Тэжтэй. Тэжтэй аа хараг байхгүй. Наа чи ямар амар лайн байс та. Салах гад ангуут нь ингээд байж байгаа гад байгаа. Харин тий ёо энэ наа чи би яг хоёр хүүхдээ тэжтэй үргэлж ааш. Хоёр нийтэд би яг таны хүүхдээ суудлаа. Шин чигэд үнэхээр зүрхсгэлд нь бүр амьдралд нь хүрэхэр лайн байлаа. Манус жирэмсэлч үзэг болохоор сайн. Kanye West сэтгцэн эмгийн сэтэрсэн үедээ солиотой зүйл хийж гинэ. Kim Kardashian-аас гарсан хүүхдгийг өөрөө хүүхдгийг жидгсэн лөө байхгүй ярьж байна. Donald Trump Монголын тусгаар тогтнолыг аварч магадгүй боллоо. Сэдийн засгийн дай явагдаад байгаа тийм ээ. Donald Trump Монголын тусгаар тогтнолыг аварх магадгүй болжээ. Харин санти миний бэлгийн амьдралыг авах магадгүй болжээ. Я тийм зав байгаад байна. Яа. Овоч.
Таны гоё явах юм. 34 ч. Дахиад явмааргүй. Гүү гүү. За энэ бол баярлалаа гэдэг дураараа хангалттай байсан. Гоё 34 лээ. За секси амьдралын аварчлаа. Үнсгэд секси юм шиг мэдрэмж авсан байна. Ойл яг. Гэтэл би чамаа үнсээгүй шүү дээ. Үнсээгүй үнсээгүй. За дараагийн сэдэв суулт хийсэн гэрэгдийг Сүнжин Гранд зочид буудал руу шилжүүлчээ гэсэн байна. Суулт хийсэн. Юуны суулт хийсэн бэ? Одоо энэ байр чинь хоол чинь таалагдахгүй байх гэсэн чинь. Оо за за. Сүнжин Гранд бүр VIP бүр жаргасан байна. Суулт хийсний үр дүн гарчээ. Бас манай батаа маань суулт хийгээд бид сайхан байна гэдэг бай. Ер нь тэмцэх хэрэгтэй. Агаар ялах ч юм уу гэдэг. Эндрэл бол тэмцэл юм аа. Тийм ээ. Тэр нэг байр нь бол арай арай өс тээ бүр яг хоёр шкаф нийлүүлснээр ор олгож болгочихсон тээ тэр арай л дураараа тээ сантигийн дэрцээ юм шиг манайх арай гоё шиг юм шиг баярлаа манад гэртээ өрдөггүй байж тэр өдөр гэж суултис иргэдэг Сүнжин Гран зоч бодол руу шилжүүлжээ харин годмон тасарсан эмэгтэй Жаки өөрийн гэрл рүү шилжүүлжээ Авч авах юм гэсэн. Жаки гээд бидний симүүтөө шилжүүлсэн. Ваа бүгэш. Сакан руу юу? Манай бүгэ. Сүри хамгаалтанд адил нэмрээ гарсан. Тэгээ Жаки нэрээгээс ягаад тасарсан өгнүүд гэрлэв. За за. Тэгээ хүмүүс бас энэ залуу ягаад ийм гэж магадгүй те. Би Жаки тайм хайртай шүү дээ. Тий. Орондоо. Йоо, бүтээ өгш. За дараагийн сэдв. Хэрогийн Баатар наадмиг үн төлбөргүй найруулсан гэвүү гэсэн байна. Тасаа авахын тулд манай комедиант миний копиг бас найруулж өгсөн гэвүү. Сэдвүүд багам чи зүгээр сэдв. Зүгээр өөр шин сэдв нэмж болохгүй. Болохгүй, болохгүй. Багаад л шүү. Чи одоо ямар дураараа готоогоо орчих вэ? Зочин шүү. Бид нэр нэвтрүүлгийг 11 дугаар хөтөлцөн. Тэ 11 дугаар юм юм утсан байна. Шүд баах, нүд баах. Бүтгэдэг. Ачаа. Баярлалаа. Улсын наадмыг үнгүй найруулсан гэвөө. Улсын онцгой комс Америк орсос хүмүүсийг үнгүй оруулж ирсэн гэж найруулсан гэвөө. Чи эвлүүлэг үү? Хаа чи эвлүүлэг. Энэ нэг өгөхгүй байх юм уу? Орсон орсон шүү дээ. Орсон одоо орсон ороог нь цэгийч мэдгий болч дээ. Энийг авах уу харин. Гэвүү. Ашаа. Йоо би над руу орсон гэвүү. Чиний юм над руу орсон гэвүү. Эсвэл гарсан гэвүү. Баяр үргэ. Юу нэ бэги гшаа. Маа бэги ярих юм биш. Би лайн бош яах вэ? Бэгэ. За өгч өгч. Ана бэгэ таргалцсан юм уу? Эх, бэгэ сая алчор нөмөрсөн бол одоо адил нөмөрч байгаа юм шиг. Бэгэ нэг сайжид мэ. Үгүй эсвэл амьдрал нь хөмөрнө гэж. За бэгэ манд байгаа шүү ширээний доор гэж. Хоош байгаа юм уу? Тэгээ. Ой, ой. Уу, бэлгэ. Яг юм дээ. Шаан дураа дэжтэй. Наадмын нээлтийг өмнө жилүүдэд бол дандаа үнтэй найруулчихсан мэт тийм хүмүүс. Дандаа л 3 тэрбум, 4 тэрбум. Яаж тийм үнтэй найруулчаад ийм новшин хийдэг гэсэн бол тийм. Юу нэг одоо дандаа нэг мөнгөө найруулчихсан нэрийг оруулж байгаа. Амар чанартай байх юм сэтгэлээрээ яа. Тийм. Цус гэж. Үнтэй сексээс үнгүй секс илүү гоё байх үе байдаг. Истад баатар шиг байдаг. Үн төлбөргүй секс гэвүү. Тим юм байдсан болов уу? Миний хэрэв. За дараагийн сэдв. Трансгендер мисс шинэ эрэгтнээ голж хүүсийг нь сольж өгсөн эмнэлгийг шүүхэд өгчөө гэсэн байна. Би эсвэл чи юу вэ? Нэг өвлгэн хэлсэн. Боо. Мэн боо бацаад. Боо мэн боо аав. Ээж аа тоо гомд гаргалчмаар хүмүүс бас байдсан шүү гэж.
Миний өгш арай. Би чиний орд байсан бол ингээд заргалтаа явж байгаа. Ёо. Монгол тийж гомдол гаргадаг ерөөсөө тийм байхгүй зүгээр. Зүгээр нэг юм хоос яах вэ? Гомдол бүрүүп бүрүүп дээр харичтэй ингээ хийчихлээ. Сав дон нэг тийм шиг тийм ээ тийм ээ харич тийм юм өмсөх шивчлээ та нар энэ газар аваад битгий өчвэй анхаарал тааш хам дээрээс гарчихсан харич тийм хичлээ гэж шийдлээ эмтгэлтэй хандлаа хайгын тийм тэр эмчгээд ариштэй тама жакиг бодвол яаж эргэтэн голтын байдэг гэж шүүх Мэнч удаарте. Хаяас эцэг их өр хөхтэй гомдол гаргамаар л санагдах юм шиг. Юу? Манай жаки яа. Рус. Бэлэг ихтэндээ. Йоо, наач штэ гоё. За тагэлсэн юм байна. Шүү, шүүгдэг үл. За дараагийн сэдв халуухан мөргөлдөж байна залуучуудаа сайхан байна. Хойд Солонгост коронавирусын анхны тохиолдол бүртгэгдлээ гэсэн мэн. Хойд Солонгост коронавирус орж ирээд тэгээд туудлгүй өөрө гарыг гэж. За баярлаа. Улсын онцгой комитет тусгаа дугаар та бүхэндээ хүрч байна. Тэгээд манай нэвтрүүлгийг үздэг хүмүүст их таатай сайхан мэдрэмж төрөх байхаа гэж бодож байна. Сүүлчийн сэдэв. Эрдэмтэд төгс эмэгтэй төрхийг гаргаад түүнээсээ айжээ гэсэн байна энэ. Ягаад гэвгүй л энэ эрдэмтэд Жакигийн төсөлтөөр төгс эмэгтэй бүтээсэн. Маа Жакигийн төсөлтөл бол гоё шүү дээ. Чиний төсөл ийм байсан юм уу? Тэ, том ташаатай. Коронавирус. Oh my god, энэ ч өөр юм. За сүүлийн сэдэв өөрчлөж. Сүүлийн сэдэв Yobi Comedy Club иргэн ирлээ. Бэг юу нэгш. Юм байхгүй. Төгс эргэтэн дүрийг бүтээх юм бол бас солиор болох юм байна. За батамын юу ярих вэ? Хааш. Мангар том боо байж гэдэг шээ. Үгүй үгүй үгүй. Дэвид зүгээр яг одоо байгаараа л. Яг It's you. Яг батамын хажууд улам бүр царайлаг харагдаад байгаа гэж шигтэй. Бурхан надад тоглолттой. Сати би нэг юм хэлээ чи бүр хаартахгүй. Саатай анаа нааш. Миний өгшин сая бэгэ гоё явсан шүү. Итрий надаа ингээд төгс эмэгтэй дүүрэх чинь гэж хэлсэн. Тэр нь амаар байсан. Тэр бол төгс биш түүний нүрэн дээр байдаг бүкс гэж. Энэн дээр нь байдаг бүкс гэж. Тэр төгс өч болно. Гэхдээ түүний нүрэн дээр нь бүкс байдаг. Яа текст ит юм бол амаараа. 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 Баярлалаа. Тэгээд баярлсан шүү. За тэгээд сүүлчийн сэдв. Yobi Comedy Club нэгдлээ. Эрт үзээр манайхаа усын онцгой комедиг тэ эхний цувралыг нь үзсэн бол манай подкастуудыг үздэг бол та бүхэн яг манай клубд ирээд яг энэ зааланд бидэнтэй хамт тэ үчиг сайхан өнгөрүүлээрээ бид нар 7 хоногийн лавг баасан бям гаргууд тоглолттой хийж байгаа шүү. 3 хоороо тэ. Тэгээ одохгүй усын онцгой комедигийн 2 дугаар цуврал та бүхэнд хүрэх болно. Тэгээд удахгүй уулзцай. Халуухан байх болно. Халуухан байх болно. Та шоунд гарахгүй учраас би батаг шүүхт өгнө. Шүүх юм. Булькач муу адил. Би бас шүүхт өгнө. Сайн байна.
хоёр дэс нэвтрүүлгээ хөтлөөгөө нэвтрүүлгээ удааг юу сайхан байлаа. Хоёр цочондоо бас маш баярлаа. Миний өгшөө бас тийм нэг горыг авсан шүү өгшөө чи. Фаныг үнэхээр бас ч харагдсан байгаа юм шүү тийм. Фаны нэг хөтөө яваа харлаа тэгээд таргалцсан. За ингээд торгомч ирлээ ингээд хин ясны бүдрээ хамстай тодруулцгаа. Энэ бол улсын онцгой комедигийн тусгай дугаар юм шүү. Нусгай. Аа ёо. Үзэгчдээ гоорлогч шүү. Би нусгай. За ингээд 4 дугаар байранд манай комедиан Ойги орч баяр үргэ. Гуд бай. Үнээр жинтэй бас хоёр лайнууд хэлсэн өөршгөө. За ингээд. За. За ингээд. Нөгөөнүүд ээ. За. За ингээд мөнгөн байранд манай комедиан Такта Цэги. Такта Цэги. Баярлаа тэгээд. За ингээд манай бас Алтан байранд мэтэршгүй аврах комедиан Бата. Баярлалаа задуусаа. Ингээд UB Comedy Club маань нэгдсэн байгаа. Та бүхэн маань ирж үзээрэй. Ингээд та бүхэн дээр эрүүлэн хинээдхөр энэ ургийн хамгийн сайн сайхан бүгдийг хүсье. Улсын онцгой комеди UB Comedy байна.